Манай улсад 95,000 хос хөдөлгүүр төпрүүс маркын автомашин хэрэглэгдэж байна. 2014 оноос хойш шатхуун баг зарцуулдаг эко гэх прус машины хэрэглээ 38 орчим хувиар нэмэгдэж, жил тутам 20-25 мянган прус машин орж ирэх болсон. Гэвч эко гэх тоттолтой зэрэгцээд прусний батарийн хорхнол нь аюул занл хийж эхэллээ. Тодруулбал прусний батарины баталгаат хугацаа нь 10 жил байдаг. За гэтэл манай улсад хэрэглэгдэж байгаа прус машинуудын 60-70% нь он хуучин буюу 1995-аас 2005 оны хооронд үйлдвэрлэгдсэн аль хэдийн батарийнх нь хугацаа дууссан байдаг. Тиймээс хугацаа дуусаж ашиглалтнаас гарсан нурсан батарийг дахин дахин солих шаардлага жодооч нар тулгардаг. Манай их хвчлэн 10-11-тэй хүмүүс одоо ярьдаг нөө мэлхийний зураг асаад байна. Тэгээ гурвалжин асаад байна. Одоо ингээд хүчгүй ингээд өксөр замдруу яхаар хүчгүй болчиход байна гэдэг шиг ерөөсөй батарейнуудтай холбоотой байна. Солиулах нь бол их байдаг гэж. Солиулах нь бол их байна гэсэн. Аа тэгээд одоо яг энэ батарейн дээр авч байгаа одоо асуудал бол юу байна гэхээр манай энэ хувьд бол их их юмнууд бол ер нь орж ирсэн юу явж штэ. Батарей орж ирсэн батарей тавьж өгч байгаа. Андаа орж ирсэн гэсэн. Задаргааны гэсэн үг штэ. Тэгээ Япон задаргааны. Тэгвэл жолооч нар ашиглалтаас гарсан батарейгаас солиод шинэ батарей суйрлуулад хуучин батарейгаа яадаг вэ? Харамсалтай нь ашиглалтнаас гарсан батарейнуудын 20 орчим хувийг засварын газрууд нь авч үлдэж байгаа бол үлдсэн 80% нь хаа хамаагүй хаягддгаас болж хэдэн мянган батарей иргэдийн эрүүл мэндийг байгаль орчныг бохирдуулсаар байна. Прусний батарейнд 10 орчим нэр төрлийн хиймэн хорт бодис агуулагддаг бөгөөд 55-60% нь хар туглаг, 30% нь 35-38% концентраттай хүхрийн хүчил байдаг. Ийм хэмжээний хорт бодис агуулдаг хаягдж хоцорсон батарейнуудаас болж хүүхдүүдийн цусан дахь хар туглагын хэмжээ хүлцэг хэмжээнээс 4-5 дахин даваад байна. Хүүхдийн цусны тар тулгын агуулмж өндөр байснараа тухайн хүүхдийн сэтгэн бодох чадварт сөргөөр нөлөөлөх, ой тогтоолтод муугар нөлөөлөх ч юм уу, мөн уцаартай болох ч юм уу, үүнээс гадна ер нь цусны хүүхдийн одоо тэр цусны одоо эргэлтэнд сөргөөр нөлөөлнө, мөн цаашлаад одоо бүрний дутагдалт ч орох ч юм уу, ийм аюултай байдаг. Уг нь өндөр хөгжилтэй орнуудад хаягдал батарейг дахин боловсруулж эрүүл мэндэд хор хөнөл учруулхаас нь сэргийлдэг. Манай улсад ч тийм боломж бий. Гэхдээ шинэ батарей аваад хуучнаа заавал тушаадаг байх. Хаягдал батарейг цуглуулах, хадгалах, дахин боловсруулах, экспортлох эрхцүүн орчин байхгүй юм. Өнөөдөр автомашиныг зөвхөн олон цагаан гэрээ хэлцээрийн дагуу 85% дахин ашиглах боломжтой гэдээ заасан байгаа юм. Тэгтэл автомашиныг өнөөдөр өндөр хөгжилтэй орнууд 98% дахин ашиглаад байгаа. 98% шүү. 2% нь л хаягдна гэсэн. Тэр 98% гэдэгч эцэс мөнгө. Тэ мэ тэр мөнгийг бид нар зүгээр л хаяал, замбрааггүй хаяал, дараа нь өөртөө хариулмдыг хортуулаад. За мэдээж тэрэн дээр бол төр засгийн бодлого холбоот эрэхтэй байна. Дээрэс нь энэ хууль эрхцүү маань тодорхой байх хэрэгтэй байна. Тэгээд үйл ажиллагааг нь явуулахад нь яах нь дэмжлэх хэрэгтэй байх шээ. Энэ байгууллагууд хувийн хвшлэн газруудад зөндөө ажил хийгээл яваад байдаг. Гэхдээ тэрэн дээр чинь бас нэг хууль эрхцүүний яг тодорхой биш тийм ээ. Энэуд нь өөр байгаад. Манай улсын иргэдийн санхүүгийн чадвархад нийцсэн эдийн засагт хэмнэлттэй прус машины хэрэглээ цаашдаж нэмэгдэнэ. Харин хаягдал батарейг нэгтгэж цуглуулдаг, дахин боловсруулдаг болохгүй бол прусын тоо нэмэгдэхин хэрээр хүүхэд багчуудын эрүүл мэндэж ноцтойгоор хохирсоор байх болно. Тод мэдээнд цогт уур даваа бодрнар мэдээллээ.